Тэтгэврийн тогтолцоог бол одоо тэтгэвртэй гарчглаа гэж одоо иргэдийн зүгээс маш их одоо шүүмжилж байгаа. Тэгээ одоо социализмын энэ тэтгэврийн тогтолцоог өөрчлөх цаг ирсэн байна. Тэр 28 пост коммунист одоо орнууд бол бүгдээрээ л одоо шилжилт хийгээд тэтгэврийн реформ хийгээд өнөөдөр бас дорвитой өөрчлөлтөнд хүрчлээ. Одоо л олон давхаргад тогтолцоо шилжижлээ. Манай улс бас ингэ шилжих боломжууд байна үгүй юу гэдэг дээр иргэдийн зүгээс одоо маш олон шүүмжлэлийг болвол дагуулсаар одоо үе үеийн засгийн газар, үе үеийн парламентыг л одоо дамжаад ирсэн. Тэгэхээр өнөөдрийн одоо тэтгэврийн тогтолцооны хувьд одоо нөхцөл байдал бас ямар байгаа вэ гэдэг талаар бас салбарын сайдын хувьд бас байр суурийг сонсхийг хүсэж байна. Тэгэхээр одоогийн манай мөрдөж байгаа нийгмийн даатгалын тухай хууль тогтоон 1995 онд анх бол батлагдсан хууль. За өнөөс хойш бол үндсэндээ 20 гаруй жилийн хугацаанд бас үүргийн бас боломжийн хэмжээнд бол хэрэгжүүлж одоо ирсэн гэж бол үзэж байгаа. За нөгөө талаасаа одоогийн мөрдөж байгаа хууль маань хуурилтын зарчимд одоо суурилсан ийм хууль ирсэн орчин бүрдсэн хууль. Тийм учраас бол цааштай босод орнуудын хөгжлийн чиг хандлага за өнөөгийн одоо бас нөхцөл байдал дүнэлт хийгээд үзэх дүрэн цааштай хуримтлалын тогтолцоог шилжих ёстой гэдэгтээ бол бид бол санал бол нэг байна. За ер нь өмнө нь бол бид бас энэ хуримтлалын хагас хуримтлалын тогтолцоог шилжих бас хууль ирсэн үнцүүдийг бас хийж бол ирсэн. Ялангуяа 1960 оноос хойш төрсэн иргэд нэрийн одоо дансанд нэрийн дансны тухай хуульд одоо гарч 60 оноос хойш одоо төрсэн иргэд нэрийн данснаас тэтгэл тэтгэмжээ авахдаа ийм одоо ирсэн үнцүүг өрдүүлж өгсөн. Гэхдээ энэ маань үндсэндээ нөгөө бас одоо улс орны төсөв санхүүгийн боломжоос хамаарат нэрийн дансанд нь хийл бичилт одоо хийж яваа учраас болохоос яг одоо бас мөнгөцсөн юм аа асуудлууд бол байхгүй байна. За нөгөө талаасаа 2008 онд эн чинь арчилсан намын зүгээс 4.10-ийн бодлого одоо хэрэгжүүлнэ гээд нийгмийн даатгалын сангийн чинь шимтгэлийг бас тодорхой хэмжээгээр нэлээд хэмжээгээр буулгаад 10% тул хөрчихсэн. За тэгэхээр ингээд 10% одоо болгочихдоор нэрийн дансаа тэтгэр авах гэж байгаа юм байна. Одоогийн нийгмийн даатгалын хувь тогтоомжийн дагуу тэтгэр авч хэрэгдээс доогоор одоо тэтгэмж авах юм удаа асуудал үүсчихэд байгаа юм. Тийм учраас бол нөгөө нэрийн дансныхаа хувь тогтоомжийг хэрэгжүүл хэрэгжилт одоо асуудал маш одоо бас яг тийм мухардалд одоо орчихсон юм одоо байдалтай бол яагаад ингэж энэ нэрийн данснаа тэтгэр авах иргэд мээн одоогийн мөрдөж байгаа нийгмийн даатгалын сангаас тэтгэр авч хэрэгдээс доогоор тэтгэр авч байгаа нөгөө бод тэтгэр бодож гаргачлаас хамаар нийгмийн даатгалын сангаас тэтгэр авч байгаа иргэд мээн цалин хөлснийхөө 45% хамгийн одоо багаар за дээтл нь одоо 80% цалингаас одоо тэтгэр бодуулж авч идэг. А гэтэл нөгөө 4.10 бодлоо хэрэгжүүлнэ гээд нэрийн нийгмийн даатгал шимтгэлийг чинь 10% буулгаад 10% болгочихлоо. Ажилтны төлж байгаа 10%, ажил олгогчийн одоо өөрийнх нь одоо төлж байгаа 12 нийлээд 20%-асан бүрдсэн нэрийн дансаас тэтгэр удаа авах одоо болчих учраас бол тэтгэр нэгээ зөрүүтэй асуудал үүсчихээд байгаа учраас бол бас жаахан өндөрлөлттэй. Тийм учраас бол ерөөсөө ингээд алиал нь одоо нөхцөл байдал жаахан өндөрлөлттэй одоо болж байгаа учраас бол ер нийгмийн татгалгын хувь тогтоомжтойг олсон гонгой болгоё. Хуримтлалын одоо тогтолцоо руу шилжүүлээ. Ялангуяа энэ босод одоо орнуудад олон тохиох тогтолцооны тухай одоо хөүлвэр хэрэгжиж байна. Бид ч гэсэн одоо бас энэ дэлхийн одоо банк олон улсын байгууллагууд усад орнуудын бас туршлага жишээг одоо урчиг хандлагыг хараад хуулийн одоо төсөл боловсруулаад үсэл баримтлалыг бол батлуулчихсан явж байгаа. Гурван одоо олон одоо давхарлах тогтолцоонд шийдэж нэгт одоо тогтолцооноор ерөөсөн Монгол улсынхаа иргэний хувьд өндөр настан болж байгаа бол хүн болгонд нэг ижил гарааны нөхцөл боломж олох зүйл тийм байна. Өөрөөр хэлбэл эрэгтэй бол 50 эрэгтэй бол 60 эмэгтэй 55 наснд хүрээл Монгол улсынх иргэний хувьд өндөр настан ахмад настан болж байгаа бол танд гарааны ижил нөхцөл боломж олох хүн болгонд ижил нэг одоо төвшний тэтгэр одоо олгохдээ бол энийг нь бол суур тэтгэр гээд анхны одоо давхаргах нь энэ байна. За хоёр дахь одоо давхаргах нь бол нөгөө яг одоогийнхан улсад одоо ажилласан жил төлсөн одоо шимтгэл авчсан салингаас хамааралтай яг хувь хүнээсээ өөрөөс нь одоо хамааралтай энэ тэтгэврийг совтерлөгтөөр нэмж байгаа. За гурав дахь одоо давхаргах нь бол нөгөө гэр бүлийнх нэг өр хүүхдээ эхнэр нөхрөө даатгуулдаг байх тэр нөгөө хувийн тэтгэврийн даатгалын одоо тогтолцоог одоо оруулж ирэх гэсэн ийм одоо чиглэлээр одоо гурван давхаргатай олон одоо давхртай тэтгэврийн одоо тогтолцоор орё гэсэн юм одоо чиглэлээр үл ажиллаж байгаа. Би ингээд болол одоо үзэл баримтлалын хууль зүйн хамтаа хамтраад бол батлчихсан. Холбогдох одоо тооцоо судалгаагаар хийгээд бол явж байгаа юм шигс бол уг нь одоо амжилттай болоод энэ хаврын одоо чуулганаар өргөн барьчих гэсэн юм чиглэлээр ажиллаж байна. Тэг мэдээж одоо энэ тэтгэврийн
нэр реформ шинжилгээ хийхэд бол ямар нэгэн улс төржилт бол байх шаардлагагүй. Тийм учраас үнэхээр одоо парламент ойлголцоод тий засгийн газартайгаа ойлголцоод явах юм бол бас энэ аврын шуулганаар за энэ өргөн баригдах хуулийн төслүүдийг дэмжиж явах хугацаа бол бас байгаа тий. Үнэхээр одоо төсөвт 600 тэрбум төгрөгийн ачааллыг шинэ одоо үүсгэж байна энэ жилийн хувьд. За тэгэхэд нийгмийн даатгалын шимтгэлээ төлдөг. Дээрээс нь одоо бид татвар төлдөг болчлоо гэдэг ийм одоо иргэдийн шүүмжвэ шүү дээ тийм. Яагаад татвар төлж ийм нөхөр хүн амын орлого албан татвараас бүрдүүлсэн нөгөө төсвийн мөнгөөр дахиад 600 тэрбум төгрөгийг төсвөөс гаргаа авчихдаг. Тэгэхээр энэ байдал ингээд явсаар байгаад хэдий хүртэл ингээд үргэлжлэх вэ гэхээр одоо ер нь цаашдаа хэдий хүртэл үргэлжлэх вэ? Одоо энэ одоо хэдэн төгрөг одоо улсын төсвөөс гаргадаг 10 жилийн дараа гэхэд тийм яг насны бүтцээ харах юм бол төсөв үнэ ачаал идэлэх үү? За ер нь бол би өөртөө ч санал нөгөө ер нь улс төрчд болохгүй сэдв гэж бас байна. Ялангуяа энэ одоо нийгмийн даатгалын санта холбоотой асуудал бол энэ бол улс төрчд болохгүй. Яг одоо хувь хүнийх нь өндөр настан ахмад одоо настан болсонхоо үнэн төр одоо бас харж одоо хандах нийгмийн хамгааллыг одоо сайжруулах холбоотой зүүн орчин одоо байдаг учраас энийг бол бас улс төрч болмоор байгаа. Аль одоо улс төрийн намууд аль болохоор энэ дээр бодлого нэгтгээд улс төрчгүйгээр энэ шинчлэлийг одоо хийх нь зүйтэй гэсэн асуудлыг санал нэг. Хоёр дахь асуудал нь ер нь энэ нийгмийн даатгалын санта холбоотой асуудалтай бас энэ улс төрийн хүчнүүдийн сонгуулийн тэр мөрийн одоо ямагийн одоо тэр тоосоо судалгаа одоо муутайгаар одоо хандсан нөгөө популист гэж одоо нэрлэгдэх амлалтуудтай холбоотой асуудал чинь энэ нийгмийн даатгал сангийн чинь бас бас алдагдлалд орох нэг нөхцөл чад. Тухайл бол 12-аас 16 онд арчилсан засаг барьж байхдаа нөгөө 90-аас 90 оны хооронд улсуудыг ажиллаагүй ерөөс ямар ч одоо ажлууд нэрхлэх улсуудыг ажилласан жил тооцоод нийгмийн даатгал хэмтэл төлсөн тооцоод яг өнөөдрийн хэмтэл төлөө тэтгэврт гарч байгаа хэрэгтэй адилхан тэтгэврт гарах хэрэг нэг өгцөн. За 95 оноос 2000 оны хооронд гарсан иргэдийг ажиллажээс иргэдийг шимтгэл төлөөгөө бол тухайн үеийнх нь өдрөөсөө доод хэмжээнээс нийгмийн даатгал шимтгэлнийг одоо нөхөн төлөх боломжийг нь олгосон. Тухайн үеийнхээ доод хэмжээлж 95 он хөдөлмөсөө доод хэмжээсэн бол амс байдаг. Тэрний 10% гэхэл чинь бол 954 төлөөл яг өнөөдрийн цалингаас шимтгэл төлж байгаа иргэнтэй адилхан шимтгэл төлсөн. 2000 онд гэхэд хөдөлмөсөө доод хэмжээ 20,000 төгрөг байсан байлээ. Тэрний 10% гэхэлж 20,000 төгрөг төлөөл өнөөдрийн цалингаас шимтгэл төлж байгаа хүнтэй адилхан шимтгэл төлөгч болоод цалинга авдаг. Энэ одоо хуулиас чинь болоод бол үндсэндээ сүүлийн 4 жилд нийгмийн даатгал сандар ирж байгаа ачаалал 700 тэрэн төгрөгт бол хөрөх юм бол хандлага бол байна. Энэс чинь болоод энэ улс төрийн намуудын бас энэ тооцоо судалгаагүй намлалтаас чинь болоод энэ нийгмийн даатгал сангийн бол алдагдал бол ихсэж байгаа. Ер нь бол 2010-аас 12 оны хооронд бол нийгмийн даатгалын сан болоод яг улсын төсвөөс ах одоо алдаг татаас нь маш их одоо буугаад яг орлогоороо зарлаа одоо нөхдөг тийм боломжтой биз. Гэтэл одоо энэ одоо үндэс тооцоомжтой энэ одоо хуулиас чинь болоод энэ нийгмийн даатгал сангийн алдаг нэмэгдэж байгаа. Гэхдээ нийгмийн даатгалын сангаас сан минус улсын төсвөөс ерөөсөө татаас авахгүйгээр үйл ажиллагаа явуулна гэж бас ойлгож болохгүй байгаа юм. Яагаад гэвэл хоёр шалтгаан байна. Нэгдүгээр асуудал нөгөө 95 оноос чи өмнө манайх чинь социализмын нийгэм бодо байгуулж явах үед чинь хүн болгон нийгмийн даатгал шимтгэл төлдөггүй. Улс одоо шууд одоо нийгмийн даатгал шимтгэлийг улс төлөгч байсан. Тэр юм чинь 95 оноос өмнө одоо тэтгэврт гарсан иргэдийн тэтгэврийн сангуйчлалтыг төр хариуцах хэрэгтэй. Нэг дэх асуудал. Хоёр дахь асуудал нь Монгол улс чинь бас нэг зэрч төчөнтэй. Батлан хамгаалах одоо чиглэлээр бол өөр юм гэсэн одоо зэвсэг сүвчэнтэй уусан цэргийн одоо алба одоо хааж байгаа албан хаагчдын нийгмийн даатгал шимтгэдэг төр одоо хариуцдаг. Тэгэхээр одоо энэ 300-600 орчим тэрэм төгрөг өнгөрсөн 19 онд улсын төсвөөс 600 тэрэм төгрөг авсан. 2020 онд бол улсын төсвөөс авах татаас нь 200 орчим тэрэм буугаад 400 тэрэм төгрөг авахар бол батлагдсан. Энэ 400 тэрэм төгрөг чинь 300 гаруй тэрэм төгрөг нь тэр 95 оноос өмнө тэтгэврт гарсан иргэдийн тэтгэврийн сангуйчлалтыг төр хариуцах ёстой сангуйчлалт нэг хэсэг нь байна. За цэргийн албан хаагчдын нийгмийн даатгал шимтгэлийг
төр одоо хариуцах хэрэгтэй. Тэрнийхэн дагуу төр хариуцсаа шимтгэл. Ингээд 350 орчим, 330 орчим тэрүүн дөрөнгө нь болоо яг төр өөрөө одоо хариуцах хэрэгтэй. Хуулиараа хариуцах хэрэгтэй усуудынхан сангуулч хариуцах асуудал байна. Энийг бас бол эрэг долон төмөд зөв ойлголт өгөхгүй. Ерөөсөн нийгмийн даатгалынсан алдагдaltaа яваад байгаа учраас 400-аас 600 тэрүүн төрийн сангуулчлаа аваад байна гэсэн ийм ойлголтууд яваад байгаа. Нөгөө талаас энэ улс төрийн намуудын одоо бас энэ амлалтуудаас ч юм болоо нийгмийн даатгалын сангийн зардал нь юм. Би төрөөсөн тэр нөгөө ажилласан жил нийгмийн даатгал шимтгэлсэн жил нөхөн тос хууль хэрэгсэн толботог сүүлийн 4 жил нийгмийн даатгал сан дээр ирж байгаа чинь огцон одоо 700 тэрүүн төгрөгөөр нэмэгдэт болоод ирсэн гэдэг. Ийм одоо бас хоёр одоо шалтгаан байгаа учраас болвол улсын төсөөс авч байгаа татаас болвол нэмэгдэт бол. А цаашдаа энэ одоо чиг хандлагыг өөрчлөхгүй болвол энэ одоо тодорхой урт удаа хугацаанд улсын төсөөс авах татаасууд бол нэмэгдэх чиг хандлага бол байна. Хоёр дахь асууд нь одоо манайх чинь 3.3 сая хүн амтай. Ер нь бол одоо ондоо манайхын чинь насжилт болж бас яг нэг юм одоо яг нэмэгдэж байна. Нэмэгдэж байгаа нь улсын хэмжээгээр өнгөрсөн жилийн бодлоор нас дундаж наслалтууд ярис бол нэмэгдсэн бол байна лээ. Гэхдээ нөгөө насныхаа бүтцээр аваад үзэхлээр 2030 оноос эхлээд нийт одоо хүн амын чинь дунд ахмад одоо нас тунгууд эзлэх хувьжинг одоо нэмэгдэх хэмжээг л үжиг хандлага бол хандаж байгаа нэмэгдэх одоо чиг хандлага гарч байгаа. Тийм учраас бол одоо бид нар эндээ өөрчилж одоо хард дээр одоо төвтөрх юм одоо санхүүж хуваарлтын одоо тогтолцоо хуримтлын тогтолцоо шилжсэн нийгмийн даатгал сангийн одоо алдагдлыг одоо бууруулсан байх хууль тогтоомжид өөрчлөлт оруулахгүй цааштай нэгдүгээр нь бол улсын төсөөс авах та санхүүжтэй хэмжээ бол нэмэгдэх чиг хандлагатай байна. Хоёрдугаар нь насжилт одоо бас одоо нэмэгдэх за түүнийг дагаад нийт хүн амын дунд өнд ахмад насныгууд эзлэх хувь хэмжээ нэмэгдэх юм одоо чиг хандлагууд байгаа учраас зайлшгүй энэ нийгмийн даатгал сангийн хууль тогтоомж өөрчлөлт оруулах хөрөнгөлтийн тогтолцоог шилжих зайлшгүй шаардлагууд байна. Тэгээ мэдээж одоо нөө Сингапур, Норвегийн шигээр энэ баялагын сангаа зөв менежментэд оруулсан орнууд бол төр нь өөрөө суурь тэтгүрээ хариуцаад одоо бас тэр зэвсэг төвчнийхаа ч юм уу эсвэл таны хилдэг одоо тэр жишээгээр бол улс орн болго өөр өөрийнхөө онцлогоор одоо хүлээс үүргээ бол биелүүлээд явдаг. А түүнээс гадна давуу тал нь юу вэ гэхээр тэтгүрт гарсныхаа та дараа иргэн өөрөө нөгөө хувийн тэтгэврийн сангаас ч юм уу илүү орлого олдог л имэл систем тэнд үйлчлээд байгаа учраас иргэд тэтгүрт гарсныхаа дараа нөгөө олсон орлого нь өндөр байдаг. Тэгээд тэтгүрээ өвлүүлдэг ч юм уу ийм таата боломжууд л үүсээд байгаа юм л да. Тэгэхээр ерөнхийдөө их хурлын гишүүдтэй хамтраад за мөн одоо энэ тэтгүрийн шинжилтэй холбоотой бол бас их хурлын даргаын нэг захирамжаар бас 5 гишүүнтэй ажлын хэсэг гарсан. Тэгэхээр хөдөлмөрийн нийгэм хамгааллын одоо бас салбарын сайдын хувьд тантай бас өмнө энэ асуудлыг ярилцж байгаад хувийн тэтгүрийн сангийн хуулийг бол бас улсын хурлын аврагч болно өргөн мэдүүлэх нь ихний бас том ажил байх юм болов уу гэсэн ийм бол бас бодол байгаа маа. Тэгэхээр энэ дээр бол бас илүү их төвлөрч ажиллаж байгаа. Тэгэхээр өмнө яам дээр хийгдсэн Азийн хөгжлийн банкны тэр одоо судалгаанд суурлаа тэдний бас төслийн багийнхны хийсэн хувийн тэтгэврийн сангийн хуулийг бол харсан. Гэхдээ тэр бол одоо нэмэлтээр хувийн тэтгэврийн санд мөнгө төгрөгөө хадгалуулах, цалингаасаа илүүчилж одоо нэг тодорхой хоригдл үүсэх боломжийг нээж байгаа ч гэсэн төр дөгж байгаа ажилтны төлж байгаа хувьас тодорхой хувийг нь хувийн тэтгэврийн санд өгөх эрхийг нь шууд нээгээд өгөх юм бол мэдээж төсөв тачаал үүсгэж гисэн иргэдэд бол шууд утгаараа маш одоо тийм таатай нөхцөл байдлыг бий болгох нь л бах гэж үзээд байгаа юм л да. Ягаад гэвэл хувийн тэтгэврийн сан цаашдаа зүг ажиллаж чадах юм бол мөнгө төгрөгийн хаанчинд чи иргэн нөлөө үзүүлэх юм байна. Олон нийтийн компаниуд ч их байгуулагдчих юм байна. Хөрөнгөний зах зээл ч өгчих юм байна. Дээрээс нь хоригдлуу тал талд их үүсэх юм байна гэдэг мэдээж хувийн тэтгэврийн сангуудынхаа шаардлагыг өндөр тавь биш үү. Тэгэхээр та одоо хувийн тэтгэврийн сангийн хуулийг өргөн бариад тэр ажилтны төлж байгаа шимтгэлээс тодорхой хувийг нь хувийн тэтгэврийн санд төлөх эрхийг олгодог энэ эрх зүйн орчлыг бүрдүүлэх юм бол та дэмжих үү? Ер нь бол нийгмийн даатгал санх хууль тогтоомж өөрчлөлт оруулах, тэр бие даасан байдлыг нь сайжруулах, хөрөнгөлтийн хуваарлтын тогтолцооноос хөрөнгөлтийн одоо тогтолцоо шилжих гэдэгтэй үйл санал бол нэг байна. Тэгээ нэг тех асуудал өнөөдөр ч гэсэн бас нийгмийн даатгал сандарч нь бол нийгмийн даатгал сангийн чөлөөт үйлдэлгэлийг одоо амжилуулах зүйл холбоотойгоор ирсэн үндсүүд нь оно тодорхой бос болоод нийгмийн даатгалын сангийн хөрөнгийг арилжаа мянгууд байршуулад тэрнээс болоод хөрөнгөө доос алдчихсан асуудал ч үүсэж байгаа шүү дээ. Тийм учраас бол ерөөсөө нийгмийн даатгалын сангийн чөлөөт одоо үйлдэлгэл нийгмийн даатгал сангийн хөрөнгийг одоо арилжуулдаг
тэр одоо хууль эрх зүйн орчин одоо нэг одоо яралтай болсон болох ёстой. Тэр менежментийг нь бас одоо илүү одоо оновчтой тодорхой одоо болох ёстой гэсэн би үл тийм сав байсуултууд байна. За нэг дахь асуудал нь хоёр дахь асуудал нь ер нь би хувийн төрийн даатгалын тогтолцоог бий болгоё гэсэн саналтай бол нэг бол байгаа. Гэхдээ зүгээр битэрийн хувьд бол зарчмын бас нэг одоо асуудал зөрөө бас үүсч магадгүй байна гэж бодож. Одоогийн байгаа манай хуульч нь болохоор нөгөө хуримтлын биш хуваалтын тогтолцоон дээр зарчим дуулгарсан хууль хэрэгжиж байгаа. А тэгэл бие бол одоо энэ хувийн төрийн даатгалын тогтолцоог оруулж ирэх юм бол одоогийн байгаа энэ хуваалтын тогтолцоон дээр нь суурилсан зарчимдээ суурилсан энэ хуйлаа хуримтлын тогтолцоо руу шилжсэн одоо хуйлаа хамтад нь одоо оруулаад тэгээд тэрний хуваалтын хувийн төрийн даатгалын тогтолцооны хуйлыг нь оруулж ирэх. Тэрийг харин энэ хуваалтын тогтолцоо руу шилжсэн нийгмийн даатгалынхаа тогтолцоо босруулах шинжлэх асуудлыг хийхдээ харин тэр хуримтлын тогтолцоо тусад нь одоо өөрөө хуримтл үүсгэхэд явдаг хувийн төрийн даатгалын тогтолцоо тусад нь одоо нэмэлт одоо санг нэмэлт одоо хэлбэрээр явах уу эсвэл тодорхой хэмжээгээр бусад орнотын төсөл байд юм байлээ. Бас одоо тодорхой хэмжээгээр ажилт олдно ажил болгогчийн ажилтны төлж байгаа шимтгэлийн тодорхой хувийг нь тэнд одоо байршуулад тэгээд одоо тэр сангуугийн менежмент нь босронгуй болгоод хуримтл одоо бий болгодог ийм асуудлууд бас байдаг. Тийм учраас бол энийг харин дангаараа хийх нь одоо хэр одоо бас оновчтой бол гэж би бол яг эргэлзэж байгаа. Ягаад гэвэл одоогийн байгаа тогтолцоо маань хуримтлын тогтолцоо хуваалтын тогтолцоонд суурилсан тогтолцоогоо өөрчлөхгүйгээр нэмэлт одоо тэр хувийн тэтгэврийн тогтолцоо тогтолцоо хийгээд тэгээд тодорхой хэмжээгээр ажил олгох юм болоод ажилтны төлж байгаа шимтгэлийн тодорхой хэмжээг тэнд одоо эрхийг нь одоо нээж хуримтлал одоо би бас асуудал оруулах гэж байна шүү дээ. Тэгэхээр үндсэн энэ одоо суур зарчим дээр тулгуурласан хуулийг өөрчлөхгүйгээр тийшээ оруулах нь гэдэг нь бас яг тийм. Та одоо нийгмийн даатгалын үүсэх болов уу гэсэн би бол тийм. Салбарт одоо яамн дээр боловсруулагдж байгаа хуулийн төслүүд одоо буюу нийгмийн даатгалын ерөнхий хууль 2017 онд нэг орж ирсэн баг тийм. Багц хууль. Тэгээд түүн дээр одоо яг гол үзэл баримтлал нь яг одоо хуримтлалынхаа энэ тогтолцоог өөрчлөөд хуваалтын тогтолцоог өөрчлөөд хуримтлалын тогтолцоо руу шилжүүлсэн одоо үзэл баримтлал чиглэж байгаа юм. Ер нь бол тэр нөгөө 17 онд их хурлд өргөн бариад тийм бол нөгөө өмнөх засгийн газар үед нийгмийн даатгалынхаа хуулийн ерөнхий хуулинд өөрчлөлт оруулах санал оруулсан юм байна. Тэр бол яг одоо тийм одоо бидний яриад байгаа нөгөө хуримтлалын тогтолцоо руу оруулах гэсэн тийм хууль бол байгаагүй би үүдэг чадчих. Тэр бол тодорхой үедээ болоо тодорхой хэмжээгээр тэтгэврийн насыг бид нэмэгдүүлсэн толгойтойгоор гадна талд бас монголчуудын дундч нас бол нэг төдий өндөр биш байгаа учраас тэтгэврийн насыг нэмэгдүүлэх нь одоогийн нөхцөлд бас хараахан хэрэгжих одоо нөхцөл боломж нь өрдөөг өнгөдөг уурамсал гадна талд байсан учраас тэтгэврийн насыг одоо нэмэгдүүлсэн тэр одоо асуудал яахан саармж болсон хууль байсаа би үүдэг харж ирсэн. Ягаад гэвэл тэр чинь тодорхой хэмжээгээр 30 жил ажилласан хүн бол нас харгалзахгүйгээр тэтгэврт гарна гэсэн тийм ерөнхий зах асуултуудыг зохицуулсан хуулиуд байсан. Яг одоо тийм нөгөө би тэрий ярьж байгаа нөгөө хуримтлын тогтолцоог бий болгох гэж тийм хууль юм төсөл байгаагүй гэж. Би тийм утгаар нь бол эргүүлэн татаад тэгээд нөгөө хуримтлынхаа тогтолцоотой болох энэ олон давхархтай тогтолцоо руу оруулах хуулийн төслийг хамтад нь одоо явуулах зүйтэй ингээд татчихсан гэж байна. Одоо бол төсөл нь бэлэн болсон байна. Төсөл нь бол бэлэн болсон. Үзэл баримтлал бол баталчихсан байна. Сарнстай байгаад таны даргалаа дэмжин талх чихэр хувцаат компани. Хөөх, та ямар гоё ч юм бэ. Хар багын л хачин сайхан бичгтэй байлаа шүү дээ. Үсэг таагүй бүр гоё цэвэрхэн бичиг сурхад багчууд бидний туслана. Хурамч дэвтэр худалдан авахаас сэргийлж манай албан ёсны цэгүүдээс авна уу. Оюуны өмчөөр хамгаалагдав.
Хамгийн сонголт Chodamix. Хүн ажиллаж хөдөлмөрлөж аз жаргалтай амьдрахад мэрэгжил боловсрол чухал боловч яг ямар мэрэгжил хаана эзэмших, ямар боловсрол хэдийн хэр цаг хугацааг зарцуулах, хэдийн хэр хөрөнгө мөнгө төлөхөө гэдгийг илүү чухал асуулт юм. Хүн өөр тохирсон мэрэгжлээ олж, богино хугацаанд бага зардалтайгаар эзэмших нь амьдрал илүү хэрэгтэй сонголт шийдэл биш гэж үү? Үүнийг та бидний мэдэх чухал амжилт мэрэгжлийн сургалт үйлдвэрийн төв бий болгосон. Emots Production F Studio-ийн хамтын бүтээл. Энэ залуу бол өнөөдрөөс эхэлж манай дэлгүүрт ажилланаа. Энд юу болоод байна? Хүслээ махны машин хүсээд тахч хуцаадах. Тайч гэсэн манай дэлж болно шилцээ. Юу садарсан суу. Оо, энэ хэдийн хэрүүлийн дотор би марцлаа. Дор дор хичээгээд зүгээр ажиллая шүү. Дооч. Бидний ажил төлөв. Манай цогц баримтжуулаа. Эхнийхөө өдөр унгаад чи юу юм бэ чи одоо? Хай хая таттаа хөргөжгдөө цаая. Амархаа, хэрэгтэй юм аа. Танаар бүтээрийг барагдсан тийм үү? Хан орж ирч байгаа. Манай ээж наваа баг багт ундулсан. Яа нөгчлээрээ би мэдээгүй асуучлаа. Тэ энэ чинь гоо таа мэдээгүй юм уу? Гэтэ нэг ихтгэл адаалах нэг амьдрийн төлөө давгүй залуусан гэдэг тийм. Миний биш. Миний биеийн байдал ямар байгааг чи мэдж байгаа шүү. Фракц кино контент. Тэгээд энэ газраас хайраа олсон, тэгээд амьдрах орн байраа олсон. Удаараа бид барт үзтээ. Амар байж. Тэгээд бид нар чи нэг фракц юм шүү дээ. Квантин чи хаачаа нуу хамар бүгдээрээ хонслогч нар шүү. Нэрээ хэрэний хаан үдээ